үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг хилцэхдээ гаднаас биш дотроос нь харин өөрчлөх ёстой. Энэ улсын хурал дотроос нь тэмцэх ёстой гэж би бол араад өөр арга барилтай байгаа. За өнөөдөр Монгол Улсын Ерөнхий сайд Оюу Эрдэнэ миний зүгээс шаардлага хургуулж байгаа. За шаардлагын гол агуулга юу юм бэ гэхээр миний би улсын хурлын гишүүнийхээ хувьд улсын хурлын тогтоолын төслийг өргөн барих гэж байгаа. За энэ тогтоолын төслийг өргөн барихын өмнө засгийн газраас санал авдаг. За ингээд засгийн газар саналаа одоо ирүүлэхгүй байгаа учраас би өнөөдөр яаралтай ирүүлэх юм шаардлагыг одоо ерөнхий сайд Оюу Эрдэнэд бол хөргүүлж байгаа маа. За би ягаад улсын хурл гаднаас нь дотроос нь тэмцэх ёстой гэж үзэж байгаа вэ гэхээр би та бүхэнд энэ тогтоолын төслийг одоо тарааж өгнө. Энэ холимог тогтолцоо би болгох боломж нь одоо улсын хурлд байгаа юм шүү. Улсын хурлд байгаа. Гэхдээ би өнцөлийн нэмэлт өөрчлөлтийг бол цогцоор нь хийхийг бол дэмжиж байгаа. А одоо улсын хурл яаж холимог системийг одоо бий болгох вэ гэхлээр 2016 оны 5 дугаар сард үндсэн хуулийн цэцээх хэсэг улс төрчдөө одоо хуульдааны журмаар үндсэн хуулийн цэцээс 5 дугаар дүгнэлт гэдгийг чиг оруулж ирсэн байдаг. За энэ 5 дугаар дүгнэлтийг улсын их хурлд оруулж ирээд улсын их хурл өөрөө энэ тогтоолыг батлахад би хамгийн их одоо эсэргүүцж байсан хүний нэг ээ. Энэ бол өөрөө сонгуулийн дэвшилтэт системийг одоо устгаж байна ингэж болохгүй гэдгийг одоо хэлж миний одоо юу бол протокол төртл эсэргээр санал тэмдэглэгдсэн байгаа. Тэгэхээр одоо улсын хурл өөрөө хуралдаад энэ цэцийн дүгнэлт гаргасан тогтоолыг хүчингүй болгоход бүх асуудлыг шийдэгдэх гээд байгаа. Тэгэх юм бол улсын хурл өнөөдөр тогтоолыг хүчингүй болгоход л бид энэ холимог систем өөрөө яг 2012 оныхоо сонгуулийн хуулиар хിവэр үлдчих юм аа. Тэгэхээр би бол улсын хурлын дотроос нь тэмцэх ёстой гэдэг одоо хилээд байгаа хүний нэг байна. Тэгэхээр одоо ерөнхий сайдын зүгээс засгийн газрын зүгээс надад энэ шаардлагын хариуг яаралтай ирүүлэх юм бол би улсын хурлын тогтоолын төслөө өргөн барина. Ингээ улсын хурл энэ тогтоолыг хилэлцээд 16 оны 5 дугаар цэцийн дүгнэлтийг өөрөө хүчингү болгоход бүх асуудал шийдэгдэх гээд байгаа маа. За энэ бол өөрөө энэ улс төрийн намуудын тухай хууль, сонгуулийн хууль, улс төрийн намын санхүүжилттэй хууль гэсэн энэ одоо улс орны реформын чанартай хуулиудыг багцаар нь шийдвэрлэхэд одоо тун чухал ийм алхам болно. Тийм учраас би үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх нь зүйтэй. Гэхдээ яаралгүй алдаа мадаггүй бусад бүх хуулиудтайгаа одоо цогцоор нь багцаар нь шийдвэрлжиж энэ одоо яг үр дүнд хүрнэ гэсэн ийм асуудал байгаа. За ер нь улс төрийн бүх намууд одоо том жижиг хэлтгүү бүх намууд олон удаа уулзалтдаж нэгэнтэй зөвшөлтөлд хүрчихсэн байгаа. Холимог системээр явуулахгүй бол энэ улс орны асуудал. Энэ нэг нам хит дангаараа улсын их хурлд байх нь туйлын одоо их хор ушиг дагуулж байна. Та бүхэн харж байгаагаараа ковидын үеэр улсын их хурл нэг өдөр л коноптол бүх эрх мэдлээ засгийн газарт шилжүүлчихдэг. Нэг өдөр л засгийн газарт бүх одоо төсвийг нь хэрэгтэй төсвийн бүгдийг нь батлаад өгчдөг. Ингэж одоо дураар нь дургуулах нь өөрөө энэ системийн гажуудал юм а гэж одоо бид бол үзэж байгаа. Тийм учраас энэ миний улсын хурлын тогтоолыг яаралтай өргөн барихад ерөнхий сайд засгийн газрын зүгээс миний шаардлагад яаралтай хариу өгөх хэрэгтэй байна гэж үзэж өнөөдрийн энэ хэвлийн урлыг зарласан юм а. Баярлалаа. Асуух зүйл байна уу? Тэгэхээр одоогийн улс төрийн намын тухай хуулийг энэ сонгуулийнхаа системийг шийдээгүй үед бол энэ ямар ч үр дүн гарахгүй. Сонгуулийн шинэ хууль бид нар бол одоо сонгуулийн хуулиа бас энэ их мөнгө зардаггүй тийм ээ. Арай шинэ дэвшилтэт хэлбрээр одоо шударга хэлбрээр явуулъя гэсэн энэ бүх зүйл бол зөвхөн мөрөөдөл болоод үлдэнэ. Тийм учраас эхлээд сонгуулийнхаа систем тогтолцоог өөрчилжээж дараа дараагийн энэ том хуулиуд цараал шийдэгдэхгүй бол энэний наан шийдэгдэд ямар ч үр дүн авчирахгүй. Бид нар бол ерөнхий урчилсан төслүүдийг үзсэн. Тэр бол зүгээр нэг
одоо өмнө нь 4 хуудас байсан юм 40 хуудастай олгосон ийм зүгээр дэлгэрүүлсэн л хууль болохоос биш, яг ард иргэдийн хүсэж байгаа. Улс орны хөгжлийг түүчэлж чадах тийм улс төрийн намын хууль бол бол чадаагүй байгаа. Тийм учраас энийг бид үнэхээр одоо орчин үед нийцүүлж гарах хэрэгтэй. Нөгөө тэйгээр өнөөдөр олон улсын байдал бол маш хурдцтай өөрчлөгдөж байна. Өдрөөр өөрчлөгдөж байна, сараар өөрчлөгдөж байна. Тийм учраас Монгол улсад парламентын арчлыг бэхжүүлэх хэрэгтэй. Парламентын арчлыг баталгаажуулах хэрэгтэй. Олон намын тогтолцоог бий болгох хэрэгтэй. Хүчтэй сөрөг хүчнтэй байх хэрэгтэй. Олон намын олон өргөлж үзэл байж ийж өнөөдөр бид Монгол улс жижиг улс энэ одоо олон улсын тавцан дээр бас хүчтэй байх энэ нөхцөл бүрдэх юм аа. Тийм учраас одоо би бол улсын хурлын гишүүнийхээ хувьд энэ тогтоолыг яаралтай улсын хурал хэлцэх ёстой гэж үзэв. Өөрөөр хэлбэл одоо Дорж Ганд гишүүн бол будамжнаас тэмцэнэ гэж байна, тийм үү? А би бол харин улсын хурал дотроос нь тэмцэх ёстой. Улсын хурал өөрөө энэ эрх нь байгаа юм. Энэ сонгуулийн холимог тогтолцоог бий болгох эрх нь өөрөө улсын хуралд байгаа юм аа. Тийм учраас өөрөө улсын хурал энэ 16 оныхоо тогтоолыг хүчингүй болгоч очоод тэгээд холимог системтэй болгоод үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг харин одоо олон талаас нь алдаа мадаггүй ингэж яарахгүйгээр ингэж хийгээсэй гэсэн ийм одоо бодолтой байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ хавар хийж үү амжилттай болох үндсэн хууль бол нөгөө А ер нь бид энэ одоо бидний гол тулгамдаад байгаа асуудал бол ер нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бас нэлээд эртнээс ажлын эсвүүдэд гаргаад эртнээс төлөвлөөд энэ дээр ажиллах хэрэгтэй. Одоогоор бол зүгээр л өөрчлөх ёстой л гэж яриад байгаа болохоос энэ дээр тодорхой ажлын эсвүүд гараад ажил хэрэгч одоо саналууд гараад бусад хуулиудаа багцаар нь шийдчихсэн ийм зүйл бас байхгүй байгаа. За ер нь үндсэн хуульд бол бас эдийн засгийн тусгаар тогтнолын асуудлыг тусгасан чухал одоо юм заалтуудыг бас оруулж өгөхтэй байгаа. Тэгэхээр би бол бусад улс төрийн намуудын одоо адил улс төрийн намын гишүүний хувьд улсын хурлын гишүүнүүд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дэмжиж байгаа. Гэхдээ бидэнд янз бүрийн одоо энэ холимог тогтолцоог бий болгох одоо арга хэлбэрүүд байгаа. Энийг бүх талаар нь ашиглая гэсэн ийм л одоо саналтай байгаа. Тэгэхээр ардын нам зөвшөөрөх үү зөвшөөрөхгүй юу гэдгээс үл хамаарч миний би улсын хурлын гишүүнийхээ хувь Монгол улсын одоо нийтлэг эрх ашигт одоо зохицож байгаа энэ холимог тогтолцоог бий болохын төлөө тэмцэнэ. Тэмцэхдээ улсын хурал дотроос нь тэмцэнэ. Улсын хурал өнөөдөр өөрт нь ийм боломж байгаа учраас энэ боломжийг эхлээд ямар ч байсан ашиглая. Холимог тогтолцоогоо бий болгоё гэсэн ийм бодолтой байгаа. Энэ улсын хурал дээр бол хилэлцэн. А ер нь бол Монгол ардын намынхан ч бүлгийнхан ч гэсэн ойлгосон. Олон удаа ингээд хэд нэг нам давмгайлах нь бол өөрөө эргээд энэ улс төрийн намда өөрөө эргээд улс орондоо их хор хорлтой байдаг юм байна. Гишүүд нь төдийлөн намынхаа эсрэг дуурч чадахгүй. Төдийлөн одоо энэ нам улсын хурал дээр одоо олон ургалж үзэл байхгүй, мэтгэлцээн байхгүй, зөвшөөрөх байхгүй ийм асуудлууд байгаа учраас өөрөө энэ улс орны эрх ашигт бас хохирлттай байд юм байна гэсэн одоо бас эрх ашигуудыг Монгол ардын намын бүлгийн гишүүд бас илэрхийлж байгаа. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийг бол одоо нэлээд судалж байна. За энэ дээр бол нөгөө улс төрийн нам чинь өөрөө аж ахуйн нэгж шиг ажилдаг, компани шиг ажилдаг. Нөгөө гишүүдээсээ дандаа санхүүгийн дарамт учруулдаг. Тэр зүйл бол арилгааргүй ийм концепц бол орж ирсэн байгаа. Тийм учраас энэнийг бол бид хүлэн зөвшөөрөхгүй.
бид бол сандаа тэн дээр өөрсдөө сандаа тусах нь. Өнөөдөр улс төрийн нам маш цомхон байх хэвээр, өмчгүй байх хэвээр. Улс төрийн нам зөвхөн одоо үзэл санааны одоо ийм түүчээ байж ийж гол одоо зүйл нь хэрэгжин. А одоо бол ерөөсөө санал худалдаж авах гол одоо нэгч чинь өөрөө улс төрийн нам болчиход байгаа. Тийм учраас энэ улс төрийн намын хууль эхлээд энэ сонгуулийн тогтолцоогоо шийдэхгүйгээр би бол үр дүнгүй байна гэдгийг бол шууд хэлж байгаа. Тэгэхээр энэ бол дахиад танд хэлэхэд энэ сонгуулийн тогтолцоо яриаг үед та бодохоор улс төрийн намын тухай хууль яриад өөрөө бас утга учиргүй байгаа. За саяны төсвөр та бүгд харсан бүгд 76 тойрог руугаа одоо 76 гишүүн төсвөө шийдүүлэх гээд гүйдэг. Тэгэхээр энэ бол өөрөө Монгол улсын нэгдсэн одоо хөгжил, бүс нутгийн хөгжил энэ бүх зүйлд бол хэтэрхий одоо юм харш бараг хөгжүүлэх төсөв биш хоошин татах үрлэгэн төсөв болсон байгаа. Орлого олох одоо ямар ч зүйл залтуудыг тэнд бол наривчлан тусгаагүй. Тийм учраас энэ одоо улс орны эдийн засаг бол улам хүнд балчаг чигдсэн байгаа. Би эдийн засгийн хувьд олон дахин хэлж байгаа стагфляц буюу аймшигт одоо ийм нөхцөлд орцсон байгаа шүү. Эдийн засаг агшиж байгаа дээр нэмээд инфляц байдаг энэ үзэгдлийг стагфляц гэж нэрлэдэг. Тэгээ энэ бол өөрөө эдийн засгийн маш хүнд асуудлуудыг цаашдаа одоо дагуулна гэдэг юм. Би одоо энийг хараахан танилцуулаагүй байгаа. Гэтэ ер нь бол энэ холимог тогтолцооны хэлбэрийг устрын намууд гişүүд манай гişүүд бол дэмжиж байгаа. Ганц нэг эсрэг байхыг өгөөсөхгүй. Болхоо. За. Энэ чиглэлээр тустай яриа авах юм бол би өгчээ. Хэдэн хэдэн